Сүүлийн үед. Сүүлийн удаа гэж дөрөвдүгээр хэллээ одоо яг сүүлийн удаа. За, сайн байцгаана уу? Шинэ бичлэгтээ тавтай морил. Энэ удаагийнхаа бичлэгээр ямар бичлэг байх вэ гэхээр 3 сарын сүүлийн 7 хоногийн зүтгүүр бичлэг гэх юм уу? Тэгээд сүүлийн 7 хоногт би ер нь юу хийсэн бэ гэдгийг энэ бичлэгээрээ одоо яг энүүгээрээ эхлүүлээд бас төгсгөх чинь сайн уу? Бичлэгтээ тавтай морил. Энэ биш тэн дээр сууя даа яшиг. Амраад хичээл хийж байна. Хей заа юу бичлэгээ. Энийг оруулсан заа юу. Бичлэгээ хий гэж загнуулчихлаа. Энэ гац A few minutes later. Юу мэт амгалан тайван гэх үү? Орчлон ертөнцөөс тасарсан мэт амгалан тайван. Энийг ингэж салгамаар санагдсан гэж байгаа байхгүй юу? Эсвэл толгойноос нь татаад толгой нь хаварсан. Яг юм битээ битээ. Үгүй, энэ ганцаараа байх бөгстэй аягүй өөр харагдсан. Энэ далж талаа. Одоо яг адилхан тэнэг юм байна. Адилхан тэнэг юм байна. Яана яана. Амар өнгөлөг харагдаад байна. Хамтын газар эхлэж байгаа юм. Би жоохон хятад талтай. Sorry. Бид нарыг уучлаарай. Тэд нар амар юм хятад хоол юм шүү дээ. Гим юм шиг санагдаад байна. Stop it. Get some help. Чи явах гэж байгаа юм уу? Амар гоё юм харлахгүй. Яг гоё. Gum, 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 gum. Я. Наа чи тэнчлээ. Үүдээ. Үүдээ. Ямар солиотой мэ хөөе. Одоо чи Хүшээ. Яг анхаарч ирсэн. Ямар солиотой юм бэ? Бичлэг. Би бүр энийг яг амьдаар нь харж үзмээр санагдаад байсан. Камерыг юу харагдаж шүү. Тийм үү? Харж заяа камер. So cute. Энэ хараа. Энэ юу юм? Аа, энэ бас юу юм бэ? Аа, ингэж харах юм байна л даа ер нь бол. Тэ. Оо, вау. Аа. Public Call. Away. Хамгийн гоё зүйлүүд нь энэ л байна. Oh wow. Энэ сандалнууд ямар хөөрхөн.. Гэрэл яасан ч гоё юм бэ. Одоо яг юулт вэ? Дэлхий сар гоё юм аа. Манай сургууль нэг ийм юмтай болдгоо юм та. Аа, энэ бүр гоё юм байна. Өө, энэ толинууд ямар хөөрхөн юм бэ? Хип хоп гэж ярьсан бай. Йо йо. Энэ нөгөө нэг Давайда шиг ямар дуу байдаг билээ? Oh wow. Ог. Йоо, энэ ямар хөөрхөн юм бэ хөөе. Энэ дундаар гүнж болох юм хайшин. Унахгүй хаа. Тэр загас байгаа. Загас. Тийм аа тий. Үгүй энд хичээд нар байхгүй юм тий. Дэлхий байснаа, сар байснаа нар байхгүй юм шүү дээ. Нар нь бид нар энэний цаана. Энэ Stop. Би бас ингэж. За бүр нэг сайн Зүгээр ингээд энэ дээр ингээд бичээд орчдөг байхгүй юу? Тэ Энэ дээр тэр чинь мэдцээ тэр чинь. Үгүй бас. Манайх та нарт өгөхгүй гэж. За, бид хоёр ингээд нөгөө нэг алдарт шоколадыг хайлуулсан чинь бид хоёр түлээд одоо энэ дотор юм ширхэгтэй за юу. Энэ бүр ингээд бичээ хийж байгаа юм за юу. За гэрээ за юу тань. Тэгээд орж штэ. Энэ араа нөгөө хэлтрэх юм. Би бараг өмнөхөө бараг устгасан ч болох юм байна дөө. Тэгээд бид хоёр энд туршиж үзгээд бид хоёр бол нэг хэвэнд хийж гэж бодож байсан байхгүй юу. Тэгээд энэ Юу миний хумстай юм. Ажилтаа. За. Саад 3-0 шүү дээ. 2-1. 2-2. Яа! За би. Доор салфетка салфетка арай. Миний араагш нэг харж чадахгүй шүү. Дараа намайг сэдв. Хэн л түрүүлж сонсох вэ гэдэг нь аягүй сонирхолтой. Галаа юу хийгээд байгаа юм шүн? Энэ мэдээж нөгөө шоколад. Дээр нь цутгаад. Ерөөсөө амлаад үзсэн. Яа. Түлхий амтгүй байсан бол нэгтэй амар тийм муухай амт бол биш юм. Хобоол. Яг үнэндээ муухай амт байсан байх. Баяртай. Дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Одоо ингэж тэгэхээр юу?.